За, сайн уу, guys. Ман чинь амьд шүү. <laughs> Одоо алмас ирж байгаа. Та нар бид хоёрыг өгсөн гэж бодсон. <laughs> Та нар бид хоёрыг яаж амьд үлдсэн гэж бодож байна? Аа, тэр ёстой тэнэг. <laughs> Хоёр пистач харин бид хоёрыг бөгсөн дээр алгадуулвал явуулна гэж шаадъя. <laughs> Бид нар юугаа л алгадуулаад байж яах вэ? Пүү, писта юу вэ, лалар ингэнэ гэж яриагүй үстэй, пистануудаа хордож өгөх юм байл да, новш. Новш. Писта, чи машинаа яасан? Оо, харин клонкод бензин өгөхгүй, бензин дуусчлаа, писта. Оо, ямар новш юм бэ? Бензин байхгүй, тог нь тасарна, угаартна, ямар лалрын нийгэм бэ? Зайл, зайл. Юу байцгаан залуусаа. Өнөөдөр Алмас бид хоёр мукбанг хийх гэж байна. Өсөж байгаа хүн байвал үзээрэй. Алмасаа, хүмүүс намайг хараад мах иддэг туулай байдгаа гэдэг ахам. Би мах идэж болохгүй юм байх даа. Энэ их махыг идээд яаж жин барих вэ? Guys, мань хоёр чинь рекламны захиалга авна шүү. Чат бичээрэй. Бас follow дараарай. Дараагийн бичлэгээр уулзъя. Bye. Юу байцгаан залуусаа. Өнөөдөр Алмас бид хоёр дахиад мукбанг хийнэ. Аа, бас л халуухан байна шүү. Яг л над шиг. За, одоо хоёулаа сайхан хүйтэн пиво уунаа. Хоолны араас бас л янзын шүү дээ, залуусаа. За guys, өнөөдрийн хоол янзын байлаа. Дараагийн влогоор ямар хоол идэх вэ, guys? Коммент үлдээгээрэй. Бас follow хийхээ мартваа. Bye. Намайг яагаад.